зүйл асууя. Энэ манай улс бол далай гарт цэцгүү ороо. Тэгтээ ингээд гисэн хэдий ч Монгол улсын нэрийн өмнөөс Монгол улсын далбаатай хөлөг онгоц далаад явдаг. Энэ хөлөг онгоц Монгол улсын нэрийн өмнөөс явж байгаа түрээсэлж байгаа хөлөг онгоц энэ онгоцон дээр бас асуудал нэр үүсчээсэн. Асуудал тэгэхэд Монгол улсын нэр гарч идэг. Тэгэхээр энэ ямар шалгуураар одоо энэ гадныханд нэр далбаагаа ашиглуулж ингэж түрээсэлдэг юм бэ? Хоёрдугаарт энэ хүмүүсийг сургаж гэрчлэгээ өгнө гэж байна. Энд одоо Монгол хүмүүсээр хамрагдах болж гинөө. Энэ гадны хүмүүсийг хамрагдаж сертификат өгөх хэлж байгаа юм уу? Тавчхан дат юм асуулт. Асуулт өгвөл хамт явж байгаа тогтоол гэнэ учраас за Лувсангийн халтар сайд хариулъя 83. За Болдорчлон гишүүний асуултанд хариулъя. Энэ сүүлийн асуултаас нь хариулъя. Энэ олон улсын конвенцэд Монгол улс нэгдсэн Орсныг соёрхон батлсанаар энэ далайн тэврийн тухай олон улсын конвенцэд Орсон бүх орны далайчид сургалтанд хамрагдаж гэрчилгээ авах бүрэн бололцоотой. За одоогийн байдлаар хүмүүс бас сонирхдаг юм аа Монголчууд ер нь өөрсдөө ажиллаж байгаа юу гэж. Бүгд нарын тус олон улсад нэг 11 далайчид дадлагжих ажлыг хийж байгаа. Тэгээ энэ сургалт уусны дараа яг энэ конвенцийн дагуу бас олон улсын далайн байгууллага, далайн тээврийн компаниуд болон хөлөг онгоцон дээр ажиллах энэ сертификат авч цаашдаа олон улсын аль ч одоо хөлөг онгоцон дээр ажиллах эрх нээгдэх юм аа. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаарт нь дээр энэ Монгол улсын далбаа мандуулсан хөлөг онгоц өнөөдрийн байдлаар одоо энэ их талаад 352 онгоц Монгол улсын далбаа мандуулж явна. Энэ хамгийн гол нөгөө бүртгэлийг хийхдээ их сайн судалгаатай хийж явах хэрэгтэй. Нэгэнт Монгол улсын далбаа мандуулсан учраас тэнд дээр альва зүйл асуудал гарахад Монгол улсын засгийн газар хариуцлах хүлээх юм үндэслэлтэй байдаг учраас шалгуурыг бол олон улсын далайн байгууллага, за тэгээд бүртгэлийн байгууллагууд мөн энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг гадны одоо судалгааны байгууллагуудтай хамтарч ийм судалгаа хийж бүртгэлийг баталгаажуулдаг юм журамтай. Сингапурт байж байгаа Монголын хөлөг онгоцны бүртгэл компани голдож энийг хийдэг. За манай Монгол улсад байж байгаа далайн захиргаа хяналтаа тавьдаг ийм л журамтай. За танхимуудаас Жадамбын Батэрдэн гишүүн Эзэнжагийн сааны танхимаас асуу